Сайн байцгаана уу? За өнөөдөр та бүхэндээ Бангкок хотын хүнсний одоо бүтээгдэхүүнийг танилцуулахын тулд Tesco супермаркетыг сонгож авсан байгаа. Английн сүлжээ дэлгүүр байна. За энэ Tesco болохоор ерөнхийдөө юмнууд нь гайгүй хямдхан. Орой болоод за нэг 4-5 цагийн үед бол ерөнхийдөө өглөөний бүтээгдэхүүнээ бүгдийг маш хямдхан болгодог. Ада жишээ нь энд 20 хэдэн багтын үнэтэй юмнууд 11, 6, за цагийн дараа энэ бүр 5, 6 болдог. Саний данац гэхэд бол талхнууд ч гэсэн бас сайн хямдруулдаг. Ерөнхийдөө яг оройхон бол өглөөнийхөө бүтээгдэхүүн бүгдийг нь хямдруулчихдаг юм байна. Жимснүүд бол бас ерөөсөө тэгж муудтал нь яг тэгж манайх шиг тэгж зарна гэж байхгүй. Дорн нь одоо хямдруулаад 110 эдийн жимс гэхэд хямдраад 30 эдмэл суудсан байх жишээ нь. Тэгээ одоо бол яг хэвтэй ерөнхийдөө хүмүүс нь карантинд ороод энэ онцгой байдал зарлцсан байгаа учраас хүмүүсийн нөөцлж байгаа хэмээр ерөнхийдөө лангуунууд бол нэлийн хасарсан байна. За энд болохоор жимснүүд энэ шараар ингээд тавьсан үнүүд нь болохоор ерөнхийдөө дандаа хямдарсан байгаа үнэ гэж ойлгож байна. Энд жимс болохоор бас тийм хямдхан бишээ. Ерөнхийдөө Монголд байдаг жимстэй ойрлцоо үнэтэй тийм хямдхан байдаг шээ. За энд болохоор сосиск мод байна. Эдгээр нь болохоор гайгүй хурдан дуусчихлаа. Дахиад нэг хааных гэдэг янз бүр байна. Энэ шараар тавьсан бод маш сайн хямдсан юм байна. Тэгээд ерөнхийдөө энэ тескод ихэвчлэн дандаа нөгөө импортын хүнснүүд учраас зарим жоохон үнэтэй байдаг. Грек тарг йогурт байна. Грек йогурт бол ер нь дэлхийн хаанч үнэтэй. Гэхдээ маш гоё. Натурал, бүтхэн, гоё амттай байдаг. За энэ 8 альч байна. 139 баг. Манайхаар 13900. Дахианы махнууд бол хямдхан. Манайхаар 5500. Ой, килограмм. Цэж махан 5200 бас байна. За, жан цоо бол яд. Таснаас бол наранц цэгийн тос ховор юм шиг санагдсан. Дандаа эрдэн шиш. Шар борцхны тос их байдаг. За энэ амтд тухай 17700 гэсэн байна. Манго 5500. Энэ ананас бүр 900 төгрөг болсон гэсэн. Харахад бол тийм хуучин гэж мэдгэхээр за 0-ийн цаасны бол дутагдлаа ороагүй байна. 0-ийн цаас бол
янз янзаараа маш их байна. Паникт ороод нойлын цаас бол авч хадгалдаг хүмүүс лээ. Хамгийн их хурдан дуусч байгаа юмнууд нь бол ер нь дандаа мах өндөг хамгийн түрүүнд дуусчдаг. Өндөг бол энэ сүүлийн ер нь 4-5 хоног өглөө эртж очиод ерөөс авч чадахгүй. За, нэлээд хаалт айл манд самрын сүү сүнгэсэн яаж цараал шар буурцгийн сүү бас орлын амд. Кола 4,800 48 баг. А, чинь 2 нь тэн билүү? Нэг нь болохоор 27 гэсэн. Манайхаар 2,700 гэсэн. Хатаасан жимс самбар бол их Тескогийн өөрийнх нь нэр нь маш их байдаг. Чипсны төрлийн юм бол грамаса шалтгаалаад янз янз. За, энд пип бол маш үнэтэй гэдэг. Арх виск бол хямдхан. Өөрийнх нь тэр хүрэн тэр савтай виск бол өөрсдөө их ууд юм билээ. Манайхаар нэг 20,000 байсан. 25,000. Энэ болохоор цагаан бодааны арх. Жижиг шилтэй нь 6,100. Том нь 10,000. Энэ болохоор төрөл нь маш их багал ал. Сүүчүү байна. За, хуучны вискинууд байна. Энэ тийм duty free нь болохоор виски хямдхан байсан.